Улаанбаатараас өглөө 61 гаруй болох чинь. Өнөөдөр бол 2018 оны 6 сарын 29. За, одоо бид хэд Сэлэнгэ аймгийн Баянголсонд буюу баруун араад явж байна. За, Одоо Дарханд өнөөдөр. Дарханд явж байна. Тэгээд одоо Одоо цаг 15:33. Тэгээд одоо Ана дарын аавынх нь Хадам ахынх нь хадам ахынх нь хадам эгчийн ээжийн хадам ахынх нь эхнэрийнх нь эгчийн ирж байгаа. Ирсэн. Одоо Одоо ингээд бид нар Төмөрхөн дээр ирсэн, Дарханы. Би хаалгаа түлэгчлээ. Би хаалгаа түлэгчлээ. Би хаалгаа түлэгчлээ. Сайн уу? Сайн уу. За, бид хэд яг одоо Эрдэнэтэд ирсэн. Тэгээд гэрэл гудамжийн Сайн уу? Хэлээ. Үгүй. Нагийн хүнтэй хэлээд өнөөдөр тийм байлаа. Сайн уу? За, өнөөдөр 1900 гэнэ 2018 оны элэ 6 сарын 31 өдрөө тэгээд бид хэд зуслан дээрээ ирсэн байж байна. Тэгээд бид хэд болохоор Эрдэнэс гээд бүлэгт орсон байгаа. Тэгээ манай бүлгийн багш нь болохоор Бэм Чи нэрийг ч мэдэхгүй юм. А Мягмар Дорж. Би тэгээ эхний өдөр яг одоо дискогоо тарцсан. Мань хэд алхаж явна. Гэхдээ эхний өдөр аягүй дажгүй лээ. Яах вэ? За, тэгээ хамгийн сүүлд нь бид гоё. Манай багш л хайр. Шид нэр яасан? Би яриа хожсон. Одоо ингэж байна. Сайн уу? Өнөөдөр бол зуслангийн хамгийн сүүлийн өдөр. Сүүлийн шөнө. Сүүлчийн шөнө.